Бүгдний цаа нуу та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргье. За өнөөдөр та бүхэндээ комплекс тооны үржих үйлдлийг хэрхэн гүйцэтгэхийг жишээ бодлогоор тайлбарлан хэрэг хэрбэлдлээ. За эхний бодлогын самбарт бичсэн байна. Хоёр комплекс тоо өгөгдсөн байна. За тэгвэл энэ хоёр комплекс тооны хувьд үржих үйлдлийг хэрхэн гүйцэтгэх вэ? За бүгдээрээ харъя. За Z1 комплекс тоог хоёр дахь комплекс тоогоор үржүүлэх үйлдэл. За эхний комплекс тоо маань дөрвдээр нэмэх нь 5e. Үрж хин 2 дахь комплекс тоо 2-аас хасах нь 3e. За, ер нь бол комплекс тооны үржих үйлдлийг гүйцэтгэхдээ гишүүнчлэн үржүүлэн хаалт задлах үйлдэл бол хэрэгжинэ гэсэн үг. За, тэгэхээр бүгдээрээ энэ дээр гишүүнчлэн үржүүлээд хаалт задлая. Тэгэхээр эхлээд 4 гэдэг тоогоороо хаалтны арын хаалтны гишүүн болгоныг үржүүлээ. Тэгэх юм бол 8 одоо 4-өөр үржүүлэхээр 12e болно. За үүнтэй адилаар 5e гэдэг тоогоороо арын хаалтны гишүүн болгоныг үржүүлж өгнө. За тэгэхээр 10e нэмэхсэн хасах болоод 15e квадрат болно гэсэн. За ийхүү эхлээд бид нэр хаалтыг задлаад гишүүнчлэн үржүүллээ. Одоо эндээс бид нэр төсөөтэй гишүүдийг эмэгтэй хэрэгтэй. Комплекс тоон дээр төсөөтэй гишүүд гэдэг нь хуурмаг хэсгүүд нь хоорондоо төсөөтэй, бодит хэсгүүд нь хоорондоо төсөөтэй гэсэн үг. За, үржих үйлдэл дээр та бүхэн нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. E квадрат өөрөө хасах нэгтэй тэнцүү байдаг. За, энэ яагаад E квадрат хасах нэгтэй тэнцүү вэ гэдгийг бид нар өмнөх цуврал хичээлээр харах юм бол тайлбар өгсөн байна. За, тэгэхээр энэ дээр E квадрат маань өөрөө тэгвэл хасах нэгтэй тэнцүү гэсэн үг. Тэгэхээр E квадратын оронд хасах нэгийг орлуулах юм бол хасах нэгийг хасах 15-аар үржүүлэхээр энд нэмэх 15 болно гэсэн үг. За тэгэхээр нэмэх 15 дээр 8-ыг нэмэх нь энэ хоёр төсөөтэй болно гэсэн үг. За тэгэхээр 8 дээр 15-ыг нэмэх нь бол 23. За одоо хуурам хэсгүүдэд нэмье. Тэгэхээр хасах 12e дээр нэмэх нь 10e гэдэг бол хасах 2e болно. За ийхүү комплекс тооны үржих үйлдэл бол ингэж гүйцэтгэгдэх байх нэ. Тэгэхээр энэ үржих үйлийг гүйцэтгэхдээ та бүхэн E квадрат хасах нэгтэй байдаг гэдгийг санах хэрэгтэй. Нэгдүгээрт мөн хоёрдугаарт бодит хэсгүүд хоорондоо төсөөтэй, хуурмаг хэсгүүд хоорондоо төсөөтэй гэдэг зүйлийг бас харах хэрэгтэй. Тэгээ нэмж хасахтаа мэдээж тэмдгийн дүрмээс анхаарах хэрэгтэй байгаа шүү. За, тэгэхээр одоо хоёр дахь бодлого руу бүгдээр анхаарай. Хоёр дахь бодлого маань А дээр нэмэх нь BE гэсэн энэ комплекс тоо квадрат зэрэг нь 3 дээр нэмэх нь 4E гэсэн комплекс тоотой тэнцүү хариу гардаг бол AB гэсэн бодит тоонууд хэд юм бэ гэдгийг болохоор байгаа. За тэгэхээр өгүүлбэр ахиад харах юм бол А дээр нэмэх нь BE энэ комплекс тооны квадрат зэрэг гэдэг зүйл яригдж байгаа. Тэгэхээр юу гэсэн үг юм хэр А дээр нэмэх нь BE гэсэн комплекс тоогоо квадрат зэрэг дэвшүүлнэ гэсэн үг. За, квадрат зэрэг дэвшүүлээд бодоод гарсан хариу маань 3 дээр нэмэх нь 4E гэсэн комплекс тоотой тэнцүү байна гэсэн үг байна. За, тэгвэл одоо бүгд энэ квадратын томьёогоор задлаа. За, квадратын томьёо хэрвээ мэдгүй байгаа бол А дээр нэмэх нь BE гэдэг чинь өөрийг нь өөрөөр нь 2 удаа үржүүлсэн бичгэлэл гэдгийг та бүхэн мэдж байгаа тийм. Тэгэж бичээ задлаж болно. За, багш нь квадратын томьёогоор задлаа. А квадрат дээр нэмэх нь 2ABE нэмэх нь B квадрат, E квадрат. За, квадратын томьёогоор задлаа. Одоо эндээс E квадрат хэдтэй тэнцүү вэ гэдэг бүгдээрээ санах хэрэгтэй. Тэгэхээр E квадрат маань өөрөө энэ дээр хасах нэгтэй тэнцүү гэд өгөгдсөн байгаа. Тэгэхээр E квадратын оронд хасах нэгийг орлуулах юм бол хасах нэгийг B квадратаар үржүүлэх юм бол хасах B квадрат болно. Тэгэхээр энэ хоёр хоорондоо төсөөтэй болоод ирж байгаа гэсэн үг. За, тэгэхээр A квадрат хасах нь B квадрат нэмэх нь 2ABE болоод өөр нэгэн комплекс тоо гарч ирж байгаа гэсэн үг. За, өөр нэгэн комплекс тоо гарч ирж байгаа бол энэ бодит хэсэг нь аль нь вэ? Хуурмаг хэсэг нь аль нь вэ? Та бүхэн эндээс харж чадчихна уу? За, тэгэхээр энэ комплекс тооны маань хувьд бодит хэсэг нь A квадратаас хасах нь B квадрат. Тэгэхээр энэ юу дэ тэнцүү вэ гэхээр
гуравтай тэнцүү. За хуурмаг хэсэг нь 2 А Б И. За энэ юутэй тэнцүү вэ гэхээр манай 4 итэй тэнцүү. Тэгэхээр тэнцүү комплекс тоонуудын чанар ашиглагдана гэсэн үг. Тэгэхээр тэнцүү комплекс тооны чанарыг бид нэр өмнөх цувралт хичээлдээр тайлбарлсан байгаа. За тэгэхээр А квадратаас асуухан Б квадрат маань бодит хэсэг болоод энэ бодит хэсэг маань 3 гэсэн энэ комплекс тооны бодит хэсэгтэй тэнцүү. За 2 АБ гэдэг хуурмаг хэсэг нь дөрөвтэй тэнцүү химээн систем тэгшдгийг үүсгээд бид нар эндээс АБ гэсэн бодит тоонуудаа гаргаж авахын тулд тэнцүү комплекс тооны чанар ашиглаж байна гэсэн үг байна. За одоо бүгдээ эндээс АБ-г илэрхийлээд гаргаад авчих юм бол манай бодлого үндсэндээ дуусахаар байгаа. За хоёр дахь тэгшдгэлээс хоёр талыг 2B-д хувааж өгье. Хоёр талыг нь 2B-д хуваах юм бол эндээс А тэнцүү 2-ыг хуваах нь Б болж байгаа. Одоо А-г олсон гэсэн үг. А-г олсон юм бол одоо бид нар эхний тэгшдгэлийнхаа А хувьсагчийн оронд олсон тагаа орлуулъя. За тэгэх юм бол 2-ыг хуваах нь B квадрат хасах нь B квадрат тэнцүү 3 болно. За цааш нь бодохдоо энэ тэгшдгэлийг хэлбэрчлээд эндээсээ бид нэр B-г илэрхийлж олж авъя. За тэгэхээр 4-ыг хуваах нь B квадрат хасах нь B квадрат тэнцүү 3. За эндээс хуваарь гэж ил болохын тулд хоёр тал энэ хоёр дээр ижил хуваарь үгээ тохирол үржүүлэгч үгээ. За тохирол үржүүлэгч гэх юм бол тэгээд эмэгтгэх юм бол B-ийн 4 зэрэгт нэмэх нь 3B квадрат хасах нь 4 тэнцүү тэг. Энийн доор нь хуваах нь B квадрат байгаа гэсэн үг. За энэ илэрхийлэл яаж гарсан бэ гэхээр B квадратыг B квадратаар үржүүлэхээр B-ийн 4 зэрэг гарч ирж байгаа. Тэгээд энэ B-ийн 4 зэрэгээ тэнцвэрийн тэмдгийн хойшоо гаргачаар B-ийн 4 зэрэг. За энэ дээр B квадратыг тохируул үржүүлэгч өгөхөөр 3B болж байгаа. За тэгээд энэ 4-ийн тоо маань өөрөө B квадрат гэдэг хуваарьтай учраас энэ дээр тохируул үржүүлэгч өгөхгүйгээр тэнцвэрийн тэмдгийн хойшоо гаргаад хасах 4 болгоод ингээд илэрхийллийг гаргаж ирж байгаа гэсэн үг. За B квадрат гэдэг нь болохоор бүгд тохируулын үржүүлэгч B квадратыг өгснөөр хуваар ижилх нь B квадрат болж байгаа гэсэн үг. Одоо эндээс бид нар хуваар тус бүрийг хуваарийг тэгтээ тэнцүүлнэ, хүртвэрийг тэгтээ тэнцүүлнэ. За тэгэхээр B квадратыг тэгтээ тэнцүүлээд B-ийн 4 зэрэг нь 3B квадрат хасах нь 4. За энийг бас тэгтээ тэнцүүлнэ гэсэн үг. За эндээс бол B тэг гарах нь ойлгомжтой байгааз. Одоо тэгвэл бид нэг B квадрат тэгшдгэлээс квадрат тэгшдгэл гаргаж аваад шийдэг болно гэсэн үг. За одоо бүгдээрээ B квадрат тэнцүү тэг гэдгээс хоёр талыг язгуур авах юм бол B тэнцүү тэг болоод эхний шийдэн гарч ирж байгаа. За одоо B-ийн 4 зэрэгт нэмэх нь 3B квадрат хасах нь 4 гэдэг бол B квадрат тэгшдгэл нэрнэ. За тэгэхээр B квадрат тэгшдгэлийг хэрхэн бодохыг 10 дахь ангидаа бид нэр судалсан. Тэгэхээр орлуулга хийх замаар квадрат тэгшдгэл рүү шилжүүлээд тэгээ шийдэг болно гэсэн үг. За тэгэхээр B-ийн 4 зэрэгт нэмэх нь 3B квадрат хасах нь 4 тэнцүү тэг гэдгээсээ B квадратыг ямар нэгэн хувьсагчаар орлуулъя. За T гэдэг хувьсагчаар орлуулъя. T гэж үзье. За тэгэх юм бол энд T-ийн квадрат нэмэх нь 3T хасах нь 4 тэнцүү T гэд одоо бидний B квадрат тэгшдгэл маань гүцэд квадрат тэгшдгэл болоод бидний мэдих шийдэг нь олж чадах квадрат тэгшдгэл болж байна гэсэн үг. За энд дэ шийдэгийн дискриминантыг нь олоод хариуг болох юм бол T1 шийд нь хасах 4, T2 шийд нь 1 гарна. Эндээс хасах 4 гэдэг бол шийд биш тийм ээ. Квадрат тэгшдгэл өөрөө хасахтай тэнцэж болохгүй. За тэгэхээр одоо T гэдэг шийд маань нэгтэй тэнцүү учраас энийг бид нэр цааш нь авч явах хэрэгтэй. Одоо B квадратыг бид нэр T гэж үзсэн учраас одоо энэ T-ийнхээ оронд энэ нэгийг орлуулах хэрэгтэй. Орлуулахдаа буцаагаад орлуулъя. Тэгэхээр B квадрат тэнцүү
нэг гэдгээс манай олох код байгаа B тоо маань нэмэг хасах нэг болж байгаа. Хоёр талаас нь квадрат язгуур авахаар B тэнцүү язгуураас нэмэг хасах нэг гарч ирнэ. Одоо B-г олсон юм чинь одоо бид нэр А-г олох хэрэгтэй гэсэн үг. А-г бид нэр энэ хоёр дахь тэгштэл дээр олсон тий 2-ыг хуваах нь B. Тэгэхээр сая бид нэр B-г олоод B-г олохдоо нэмэг хасах нэг гэж олсон учраас одоо А-да буцаагаад орлуулах юм бол хуваар нэмэг хасах нэг 2-ыг нэгт хуваахаар А гэдэг тоо маань нэмэг хасах 2. За энэ хүү А Б гэсэн бодит тоонууд маань олдож байна. За анхаарлаа хандуулна. Баярлалаа.